Төвөргийн хаш 30% хүртэл сулрч мөнгө цаас боллоо гэж бид ярьж байгаа боловч үндэсний мөнгө тэмдэгт болох төгрөг нэг ширхэг бичгийн цааснаас хямдхан үнэтэй болсон гэдэгт үзэгчтэй итгэх үү? Улс орны нийтлэг эрх ашигын асуудал гэж Монгол Улсын ерөнхийлөгч онцлсон давхар дэйлийг тайлуулах асуудлыг хилцэхэд ердөө 2 хоног үлдээд байна. Үзэгч та бүхэн олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй өнөө 21 цагаас оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөс шууд хүлээ авч үзээрэй.